Сайн байна уу? Мөрөөдөл бieldeg нэвтрүүлгийн хамт олон. Мөрөөдөл хүнийг чиглүүлж, зориулж өгдөг гол хүч гэж би боддог. Миний бие хүүхэд байхасаа л анагаахын сургуульд орж эмч болно гэсэн хүсэл мөрөөдөлтэй байсан. Эмнэлгийн байгууллагын цагаан нөмрөг өмс агч нарыг харахаар л өөрөө ирэхгүй баярлаж, догдолж, хизээ нэгэн цаг тэмч болчихсон өвчин зовлондоо шаналж байгаа хүмүүсийг дээж өгч, эх орондоо хэрэгтэй эмч болно гэж мөрөөддөг байсан юм. Учир нь миний хайртай ээж дүү хоёр маань хүнд өвчтөй болж байнгын асраанд байх болсон тэр цагаас л эхлэн энэ хүсэл мөрөөдөл минь улам бүр намайг зориулах тэмүүлэлтэй болгож байлаа. Гэж болор тунгалаг охин бидэнд хандан загталтай бичин ирүүлсний дагуу бид түүний хүсэл мөрөөдлийг биелүүлэхээр дархан хотыг зорьсон юм. Хүсэл мөрөөдөл биелэх юролтой хүний хорвоо тэнд үчим дэлгээр харгүй замаар урагшаалхаа. За бид болор тунгалагтайгаа танилцахаар дархан хотыг зорин ирсэн. Тэгэхээр өөрийнхөө тухай бидэнд танилцуулаач. Намайг лавд орж явахдаа болор тунгалаг гэдэг. Би дархан хотын ууган иргэн. За хин хинтэйгээ амьдардаг? Дүүтэйгээ, хүүтэйгээ, аавтайгаа амьдардаг. Хүүхдтэйгээ. Их засагт сурсан гэж ямар мэргэжлэр сурсан? Яагаад гарсан юм? Хятадд олон улсын харилцаа мэргэжлээр сурсан. Тэгээд хүүхдтэй болоод хүүхдтэй болоод тэгээд ерөнхийдөө бараа сурлаа орсон. Чөлөө аваад сурж болоогүйсэн юм уу? Чөлөө аваад буцаад орох боломж бол байсан л да. Тэгээд сургалтын төлбөр жоохон тийм тэгээд ээжийн минь би жоохон тааруухан хажууд нь заавал шаардлагатай хүн байх шаардлагатай тэгээд ер нь яг ээжийнхээ хажууд сургуулаасаа юу асан сууж яг ээжийнхээ хажууд байсан. Ээж нь яасан? Манай ээж яг намайг юу яадаг жил 2 дараалж харваад тэгээд ерөнхийдөө бараг жил гараа хэвтэртэй байж байгаа. Тэгээд гайгүй хөл дээрээ босдог болоод тэгээд нүдэн гівгэнд харахаа болоод нүдэндээ хахлаа малганд ороод тэгээд яг гэрт яг ээжээгээ асраад гэртээс хүүхдээ олсноос хойш нөхөртөөгөө бараг холбоо бариагүй. Манай хүүгээ аав Улаанбаатар хотод идэг. Тэгээд хүүхдтэй болсон гэж сонсоод надаас сухтаад тэгээд би хүүхдээ ерөөсө гаргана гэж шийдэл дархан дээрээ хүүгээ гаргасан. Тэрнээс хойш ерөөсө хүүхдийнхээ аавтай холбоогүй байна. Ээжигээ нэг жил сахисан гэж чинь тэгээд сургуультай буцаад ороод уг нь төгсөө диплом авцсан болов нь ажилтаа авах байсан юм да. Харин тийм ерөөсө тийм боломж олдог бол тээ. Тэгээд нэг хүний бас нэг сурах эрмэлзэл сонирхол тийм хүсэл тэмүүлэлтэй ээжэж бас юмд явд юм байна. Би өөрөө тийм сургуульдаа нэг тийм ерөөсө хүсэл сонирхол байгаагүй. Тэгээд өссөн сургуульдаа орж чадаагүй дэ жоохон тийм хүн байсан. Ажил юу хийдэг вэ? Одоохондоо ерөнхийдөө гэртээ хүүхдээ хараад манай бас дүү бас жоохон бие муутай унж тусдаг. Тэгээ ерөнхийдөө хажууд нь гарч орсон ч гэсэн хажууд нь ерөнхийдөө хүмүүнд байга явж авахгүй болохгүй. Энд тэнд явж байгаад өөрөө өнгөрөөд очичдаг. Хаана явж байгаагаа мэдэхгүй өнгөрөөд очичдаг. Уул нь гайгүй байдаг гэсэн сургууль төгсөлтөө ер нь би айгүй гайгүй байдаг гэсэн. Тэгээ сургууль төгссөнөөс хойш унж тусдаг болоо. Тэр нь бүр улам ихсээд тэгээд ундаг бол байж байгаа татдаг болоод тийм тэгээд ерөөсөө энэ тэнд явж байгаа л өөрөө мэдрэлгүй унаад өгдөг. Хаана явж байгаа яаж байгаа босч ирчээс хаана явж байгаа яаж байгаа сандгүй нэг тийм болцсон. Тэгээд ажил төрөл хийгээд ингээд олонтой дунд явъя гэд тэгэхээр ерөөсөө хүнтэй олон хүмүүстэй харьцаж үзээгүй. Тэгээд тийм байдлыг хүмүүс ашиглах гэдэг болохоор дүүгээ ерөөсөө ажил төрөл хийлдэггүй гэртээ яг дүүгээ хараад идэх хүүхдтэй гэзэг. Манай тэтгэврт хараад одоо 4 жил гарсан болж байна. Тэтгэврт гарснаас хойш гэртээ байгаа. Тэгэхээр танихаас одоо ажил хийдэг хүн хэдэн хүн бэ? Манайд ер нь одоохондоо ажил хийдэг байх. За тэгэхээр ээжигээ асраад дүү нь бол унаад ээж нь бие нь моох нүд нь харахгүй байхад дүү нь асуу аль унаад эхэлсэн ундаг л байсан юм. Дүү болсон байсан. Яг тэр үед надад амар хэцүү байсан. Би ингээд ааман жоохон уух гэдэг болсон байсан. Тэгээд надад ингээд тус нэмэр болохоос илүү хэцүү байдаг гэсэн. Тэгээд ээжигээ байнга эмнэлгээр авч явна. Нүднийх нь эмнэлэгт 7 хоног заалтаа нэг үзүүлэлт тусалга авдаг гэсэн. Тэгээд эмнэлэг авч явна, дүүгээ дагуулж явна. Тэгтээ манайд бас бүр яг тийм ч амар тартагтаад болсон биш. Ямар ч зэ яваад ирэхэд миний дүү ингээ ээж аваараа би бариараа ингээрээ тэгээд захихаар яг миний үгээр идэг гэсэн. Тэгээд
хоёул зэрэг имлэгт хэвдэх тохиолдол айгүй их байсан. Тэгэл хоёулынгийн сахин тийшээ явна, хүүхдийг нэг хэсэг ер нь надаас амар их хүч шаардсан. Өвчтөе хүн сахи хэцүүлтэй. Одоо би өөрөө их сайн мэдээд ингээл хажуу за ээж нь өвчтөе дахиад дүү нь өвчтөе гэл ингээл тэгэхээр шантрах үе бол нэлээд байсан баг. Одоо яасан ч хэцүү юм дээ гэд Шантарч исэн. Тэрэд өөртөө амар гутарч исэн. Би жоохон өлегтэй охин шиг байсан бол миний дүү, миний ээж юм байхгүй л ах байсан баг. Би ер нь яагаад сургуулаа орхиод яагаад ингээд ийм сонин өөрийгөө тийм хохироосон тийм юуг сонгосон, замыг сонгосон болтлоо гэж өөртөө амар ханамж, өөрийгөө амар зүгтдэг байсан. Тэгээд шантрах үе зөндөө байсан, ганцаараа уйлж дуулах үе зөндөө байсан. Тэр болгонд маань хүмүн л хажууд нь надад төвшил тулгуур болж өгдөг байсан. чиний хүсэл мөрөөдөл юу юм бэ? Миний хүсэл мөрөөдөл энгийн амьдрах, хүнээс нэг тийм дутхааргүй гэр бүлээ халамжилсан, өөрийн гэсэн байр суурьтай, өөрийн гэсэн ажилтай, өөрийн гэсэн нийгэмд байр суурьтай, тэгээд хүүхдээ боловсралтай болгоод дүүгээ биеийн тэгээ дүүтэйгээ аавтайгаа гуруула дөрвөлээ хамгийн гол нь эрүүл сарвал амьдрахыг л мөрөддөг. Эрүүл сараад өвчин гэдэг чинь хүнд тийм их амар хүсээд ах зүйл биш. Хамгийн эцсийн хязгаарыг эцсийн төвчээрийг шалгадаг юм бол хүний бие өвдөж хүнийг тэгж зовоох юм байт юм лээ. Тэгээ би тэрийг ээж дээрээ өөрөө бие өвддгүү ч гэсэн өөрөө юу адгүй ч гэсэн би хөндлөнгөөс хараад би ээжигээ хараад амар их шаналдаг байсан. Ер нь гэж мэдчихэж байгаа юу бид нарыг чи хэлсэн үү? Харин над руу ингээ ярьж ирж магадгүй шүү гэж ерөнхийдөө дуулсан л да. Яг 90 ч гэж яг би хэлээгүй. Тийм ярьж надтай уулзах юм шиг байна гэд би хэлсэн. Яг 90 гэж бол мдэггүй байгаа. Ирж магадгүй гэж хэлсэн үү? Магадгүй шүү. Ирэхгүй бол яг би өөрөө өрөөдөр нь ирэхээр л дагууч ирнэ гэж хэлсэн. Lady өдөр бүр цэвэр цэмцгэр байдлыг бүсгүй танд мэдрүүлнэ. Lady хайрцагтай илүү урт өдөр тутам. За сайн байна уу? Сайхан аварч байна уу? Аль нутаг уу та? Би Говьалтай аймгийн Даруй сум аа. За залуу насандаа юу хийж юу? Залуу наснда геолог уулуурхаагаар хөдөө голцоо ажиллаж явж байсан да. Одоо тэцүүтээ суугаад 4-5 жил болж байна. Тэ. Яг нэг байгууллагад 20 хэдэн жил ажиллаад тэцүүтээ гарахдаа энэ байраа би шагнуулаад гарч ирсэн юм аа. Хаан одоо ингээд тэрүүний геолог юм байна. Оо за ямар мундаг юм. За сайн уу? Хин гэдгийг чамаг? Сухат За хэдэн настай? 6. Цэцэрлэгт явдаг уу? Тий. За. Өвөөгөө зургтын үзүүлэхгүй байгаа юм уу? Тий. Хин. Чи зургтаар юу үзээд байгаа? Гүгдэ. Дүүн яагаад татдаг болцсон, ундаг болцсон юм бол? Одоо удам дагах юм бол манай хань ч бас юм жоохон бие муутай, жоохон ундаг тусдаг тийм л биш юм л да. Тэгээ жоохон голцоо юм дээр яваад хэдэн жил явж байгаа. Тэгээд мэтэл 8 сард өнгөрсөн. Тэгээд одоо удам дагсан юм бол манай хадам талд бас тийм манай ателjäga чи ээж нас хайн ундаг тусдаг. Тийм хөшин биш. Удам дагсан юм бол байж юм болов гэж бодсон шүү дээ одоо. Эмнэлэгт үзүүлэхээр юу гэсэн юм? Эмнэлэг зүзүүлэхээр нэг гоод юм хэлдэг юм аа тэгээд нэг тавигталгаар эмнэлэг юу явуулдаг юм хай нэг явуулдаг тэгээд тэр болгон явж чадахгүй бол зосолцоо унтаа болчиход байгаа юм л та. Хин гэдэг лээ? Намайг болоод цэцэг гэдэг. Бодлоор цэцэг. За одоо гэртээ гэр зураа байгаа. Тийм одоо хоолой гэж зураагаа. За гэртээ аавда хоол ундыг хийж өгч байна. Юу хийж гин өдөрт? Өдөрт л нэг гэрээ зэвлэл хоол ундаа хийгээл.
Андаа нэг дүүг очиж авчаал тэгэл аа. Одоо өөрөө тэгтээ ундгаа ундах гад байна гэж чамд мэддэхгүй үү? Мэддэлгүй яах вэ? Энд дэмсэн дотсон болов тэгэл унцсан. Тэгээд гадуур явж байгаад унчвал яа тийм хүмүүс босоод юм уу яа тийм өөрөө босоод ирд юм уу яа тийм. Үгүй нэг харахад л ингэж ийцсэн мэт хүмүүс л өөрөө зүрт юм шиг байна. Тэгвэл хамаагүй бас гадуур явахд хэцүү юм байна да тий. Нэг гадуур модоо нэг юм нэг гарч мард хүмүүс хаяал нэг дүүг очиж авах юу вэ л. Ээжээсээ хойш аавда цайг нь хийж өгөөд хоолыг хийж өгөөд аав нь хэрэгдэж чаавал Мэдээж хаанычлахын хоол цайг бол бүцэхгүй л ах л та. Юмс нь чадах чинь нэгээрэл би ганц байгаа үлдсэн аавгаа чадах чинь нэгээрээ өөрөөр асраад чадах чинь нэгээр нь ил авч явна л гэж боддог шин. ээжтэйгээ байсан хамгийн сайхан үеэ дурсаж. Ээжтэйгээ байсан үргэлж ингээд нэг эмнэлэгт хэвтэж байгаа үед бол би нэг гоё болцсон. Өдөр байдаг шүү дээ нэг гоё эсрэг өдөр. Яг тийм өдрүүд амар гоё. Тийм өдрүүд айгуу дурдсан. Манай ээж чинь байнга инээдэг хүн инээдэг. Нэг бас удаа уулзсан тохиолдол би ээжээ өвчтөн хүн чинь нэг жоохон өөрөө жоохон бохинтой байдаг. Тэрийг ойлгохгүй бас дагаад бохимддаг тохиолдлууд байсан. Тэгээд бодоод хаад ер нь ээжийнхаа юу л хийнэ яа л гэсэн болгоно хийгээд өдөр хооронд гүгээд явж байхгүй яадаа л гэж боддог. За ээжийнхээ ачиг ямар ч төсөөр хэмжээнд ээжигээ одоо эмнэлэгт байнгын сахиад байсан гэж юм. Тэгэхээр тэрнээс үүдээд би за эмч болох хэрэгтэй юм байна, суулгах хэрэгтэй ч юм байна гэж бодсон уу? Үгүй би ер нь сургуульд ахын эмч болох. Тэгээ тэр тусмаа эмч болох. Нүдний эмч. 4-р ангид байхаас эхлээд ээж минь нүд өвдсөн. Тэгээд ээжийг хараад өвдөөд яг манайх толгойд хашаад айлд байдаг, хашаанд идэгсэн. Айлд идэгсэн. Бид дөрөвчин дөрүлээ. Тэгээд яг зуны дулаан орцсон үед хүүхдүүдээ сэрэж ойлвол уу авахгүй юмсан. Сэрээчгүймсэн гээ гадаа довжон дээр орц засаад ингээ унтаад чаа шүн хүүхэд сэрээд ингээ хаад ээж минь яа нүүдгээд орилж байгаа. Бид нарт амин сонсогддог байсан. Тэгээд сонсоод яг тэр үедээ ойлгоогүй гэсэн. Нүдний хаглаанд ороод гараад нүд хараагүй болчиход хүн ямар амар байд юм бэ? Ямар хэцүү байд юм бэ гэдгийг ээжээрээ би харж мэдсэн. Тэгээд би эмч болох нь ер нь би эмч болно. Би яадаг ч гэсэн өвчнөдөө шаналж байгаа хүний өвчнийг эдгэж чадахгүй ч гэсэн яг өөрийнхөө би хэмжээндээ хүмүүсийг хүний өвчнийг багхан ч гэсэн багасгаж өгнө. Ялангуяа ээжийнхээ нүдний өвчин би заавал эдгэж өгнө гэдэг би тийм хүсэл зорилготой байсан. Тэр одоогоороо бараг чиний чихэнд ээж чи яалах дуу бараг сонсогддог. Ёо ээж нүд өвдөд байна гэгээд бид нар сонсогдохгүй бол гадаад овжин дээр орж засаад ганцаар унтдаг байсан. Тэгээд зам болохоор цонхоо айлны цонхоо онгорхоо. Тэгээд ингээ ёолох нь шүн дунд байшин дотор сонсогддог байсан. Тэгж л их өвддөг байж тээ. Харин тийм. Нэг нүд нь өвдөөд, нэг нүдэндээ халгаа оруулчаад ээж хаад, нэг нүдэнд нь нөлөөлөөд дахиж нэг нүдэнд хараагүй болоод тэгээ гээгэнд хоёлаа хаагдаад. Тэгээ хагалгаанаа яваар нэг жоохон юун дээр ингээ хардаг болоод анх 50% алдагдaltaй гэж манай ээж гөрөвт орж ирсэн. Тэгээд 70% болоод сүүлд 90% болоод тэгээд ингээ нэг юм таяг толж ингэж юуны хараагүй чдийн тийм юмд гэж явдаг болсон. Ингэж юм таяг маяг толж явдаг болсон. Тэгээд гадаа гаргаад юун дээр цаадан суулгачаад тэгээ орё гэхээр уцаар тогчдөг. Тэгээд гараад ороод оруулж ирдэг тийм болсон. Тэр чинь бараг багасаа ээжийнхээ өвдөлтийг одоо бараг л хажууд өвдөд л хажууд нь байсан. Тэгээ та сүлд ихрийнх нь өрөөс нь унж эхлэе. Тэгээд хоёрын хоёр хүн хасардаг байсан гэсэн үг. Тийм хоёр нь хоёуланг нь дэгсэн. Аа ажиллаа хийгээд тэтгэл хавтлаа бараг гэртээ байхаасаа байхгүй нэх үдэг байсан. Тэгээд хоёулаа эмнэлэг төвчээр тэгээд ганцаард айгу хэцүү байсан л да. Тэгээ одоо бас яг тэр үе бодвол бас манай ихэр бас гайгүй өөрийгөө бариад би ингэж болохгүйсэн тэггүйсэн гэд мөн тусган жоохон багасаад. Тэгтэл ерөнхийдөө бас ганцаараа явж ерөөс чадахгүй. Энд тэнд явж байгаа л зүгээр иж байгаа надад үн тэгэл эмнэлээс харин ийм хүн юм байна гэсэн байна гээл. унтсан байна гэдэг. Ийм тийм танаа өмнө үгүй л ярьдаг. За тэгэхээр
Ханаас явж байгааг нь мэдчихэж байгаа тий. Мөрөөдөл хилийн нэвтрүүлэг оцсон газар болгондоо хүсэл мөрөөдөл биелүүлж мэдээж аз жаргал бэлгэлдэг. Тэгэхээр энэ удаад ч гэсэн танай гэр бүл бас аз жаргал бэлгэлэхээр ирсэн байгаа. Тэгэхээр чамайг аргаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуулийн совилгын сургууль сурах эрхийн бичгийг олохоор ирсэн юм аа. Энэ баярт мэдээг дуулах гэж ирсэн өнөөдөр. Хүний хорвоо дэнд уужим дэлгээ. Мөрөөдөл хилийн нэвтрүүлгийн оролцогч болор тунгалаг. Хүн төвчнөр олон жил шансан хайртай ээж. Зулаагааг шиг төрсөн ихэр дүү хоёрынхон эрүүл мэндийн төлөө идэх хоол унтах нойроо мартан олон жил асарч байсан өнөөдрийн гайхалтай боломжийг өгсөн гэдэгт нэвтрүүлгийн хамт олон бид итгэлтэй байв. Эрдэнэт хүний биеийг олж энэ хорвоод ирсэн эхний өдрөөс эцсийн үч хүртэл авах тусламж үйлчлэхээр сувлэгчүн л үзүүлдэг. Магадгүй хин нэгний ертөнцид ирэхээс нүүн бас буцсны дараа сувлэгч тусламж үзүүлдэг байх. Тиймээс болор тунгалаг охин өдөд зовсон хэн бүхэнд ээж дүү хоёр асран халамжилдаг тэр сайхан сэтгэлээрээ хандаж чадна гэсэн сэтгэлийг бидэнд төрөөсөн учраас эрхэм хүндтэй үргийг түнд өгсөн нь энэ билээ. Чиний багасаа мөрөөдсөн мөрөөдөл мөн үү? Мөн билгээ хаа. Одоо мөрөөдлөө хүрсэн. Мөрөөдөл бүр чадах чинээгийн тулд л би мөрөөдлөө биелүүлээд би аав ээжээ авч чадна. Намайг надад итгэж байгаа, намайг харж байгаа, намайг хүлээж байгаа хүмүүс зөндөө байгаа. Тэр хүмүүсийн итгэлийг би алдахгүй чадах шинэгээр би сураад сургуулаад өгсөд улс орондоо хэрэгтэй юм зөвлөгч бол нолд гэж хэлье да. Мөрөөдөл бүхэн бий. Ангаахын шинжилгээ ухааны үндэсний их сургууль гэдэг чинь том сургууль. За тэрний хажууд салбар сургууль, совилгын сургууль одоо 4 жил 100% тэтгэлгээр сурах энэ сайхан алтан боломжийг чамд бол олгож байгаа. Миний ээж тэнгэр дээрээс харж байгаа. Ээжтэй охин мөрөөдөлтөд өрлөө чадлаа. Одоо охиндоо бити санаа зовоор охин чадах чинь нэгээр аав дүүгээ хараад аваад явж чадна л гэж хэлээ. Ээж минь намайг бас харсан бохоо тэнгэр дээрээс намайг хард намайг ивээсэн баг. За одоо бид нарыг дагаад хот руу явж амжих уу? Одоо яг одоо юу? Яг одоо. Явлаа яаж? Батламжаа гардаж аавна. Сургуультайгаа танилцсан. Яна. Мөн ди баяртай яг мөрөөдөл биелдэг. Амжилт онсораад хүссэн юм хийж аваад л гэсэн. Хайртай сүлгэж хэлээ да. Lady өдөр бүр цэвэр цэмцгэр байдлыг бүсгүй танд мэдрүүлнэ. Lady хайрцагтай илүү урт өдөр тутам. Натур шүүц төв ердөө 660 мянган төгрөгөөр 3 шатны герман хэлний сургалтанд хамрагдаад герман улсад ажилланган орчинд нь хэл сурах А2 хөтөлбөртөө 100 жилийн нэмэлт төлбөргүйгээр бүртгэж эхэллээ. Утас 96 99 69 7 69 7 Эрчүүдийн асуудлыг ингэж шийднэ. Төрөө булчирхан үрвсэл, бэлэг эрхтний хөвчрөл, чадварыг нэмэгдүүлнэ. Чангар Витапрост. Бүх эмийн сангуудаар үе мөчөөт нь хатгаж өвдөж зовоогод байна уу? Хандрагсид. Үе мөчийн хөдлөг нь өвчин намтааж нөхөн төлжүүлнэ. Хэрэглээд үз. Бүх эмийн сангуудаар. Та бидний хэдийнэ танил болсон Монод Трейд компани оруулж ирэх худалдаалдаг орос камин зуухнууд нь хатуу түлш, цахилгаан хосолсон нам даралтын зуух, камин зуух, цахилгаан камин зуух, өрхийн хэрэглээний түлшний хэмнэлттэй халаалтын зуухнууд, сауны зуух болон бусад нэмэлт хэрэгслүүдийг худалдаалдаг билээ. Тус компани оруулж ирэх хэрэглэгч үйлчлүүлэгчдэд хүргэдэг хатуу түлш, цахилгаан хосолсон нам даралтын эдгээр зуухнууд нь Сибирийн хасах 50 градусын хүүтэнд туршилт хийгдэж, Орос улбаны улсын шилдэг бүтээгдэхүүнээр шагнал хүртэж байсан гэдгээрээ онцлогтой. Эдгээр
Өндөр хосолсон галгаатай зуухнуудын 100 м2-аас 420 м2 талбайг халаах хүчин чадалтай зуухнууд нь дулааны шугамтай холбогдох боломжгүй амны орон сууц албан газар, сургууль цэцэрлэг зэрэг газруудад суйрлуулан ашиглах тохиромжтой. Камин зуухнууд нь чамин тансаг хийцтэй төдийгүй давхар цамцтай тул тасалгааны орчны агаарын урсгалыг халаадаг ба түлшний өндөр хэмнэлттэй бүрэн шаталттай тул үнс маш бага гардаг гэдгээрээ давуу талтай. Бид явсаар Дархан хотоос Сувилхын сургууль дээр хүрэлцэн ирлээ. Тэгэхээр Мөрөөдлийн нэвтрүүлгийн уран бүтээлчид анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуулийн Сувилхын сургуультай хамтран энэ удаагийн дугаараа бэлтгэж байгаа. Тэгэхээр өнөөдөр болор тунгалан маань батламжаа гардаж аавна. Мөрөөдлийн нэвтрүүлгийн уран бүтээлчид энэ сургуультайгаа хамтран ажиллаж нийгмийн хариуцлагын хүрээнд энэ хүүхд болор тунгалагтаа 4 жилийн хугацаанд Сувилхын сургууль одоо үн төлбөргөө сурна гэдэг сайхан боломжийг олгосондоо бол үнэхээр их баяртай байна. За одоо тэгэхээр сургууль дээр маань батламжаа гардаж авахаар хоёлаа ирсэн. Захирлууд маань техмэрлэгчэд хүлээж байгаа. Анхны сургууль дээр ирсэн сэтгэл ямар вэ? Өндөр байна. Амар баяртай байна. 4 жил энэ сургуулийн хаалгаар ингээ ороод энэ сургуулийн багш нартайгаа харьцана гэж бодсон. Өөрөө ирэхгүй баярлаад одоо бушгал шиг сургууль руугаа орж үзхийг хүсэж байна. Стори. Мөрөөдлийн нэвтрүүлгийн уран бүтээлчид анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуулийн Сувилхын сургуультай хамтран хүүхдүүдийн хүсэл мөрөөдлийг биелүүлж байгаа. Тэгэхээр Дархан хотоос болор тунгалах одоо Сувилхын сургуулийг зорин ирсэн байгаа. Одоо яг энэ өрөөнд захирлуудын зөвлөл хуралдаж байгаа. Тэгэхээр ямар ч тач энэ баярт мэдээг дуулгана батламжаа одоо бүгдээрээ орж гардуулна. Ингээд бүгдээрээ захирлын зөвлөл рүү орцгоё. За Мөрөөдлийн нэвтрүүлгийн хүсэлтийг хүлээж аваад ямар ч сан 2 хүүхдээ бид нар шалгаруулахаар таны хамт олон дээр хүрэлцэн ирсэн байгаа. Эрдэм шинжилгээ хөгжлийн бодлого эрхэлсэн дэд захирал анагаахын шинжилгээний доктор профессор Батмөнхийн Мөнхөт таны за нэг шалгарсан хүүхдэд маань батламжийг гардуулна гэж хүндэтгэн уярж байна таныг. За ингээд юуны өмнө одоо бид нартай хамтарч ажиллаж байгаа ТV9 телевизийн Мөрөөдөл бieldeg нэвтрүүлгийн хамт олон та бүхэндээ бас баярлсан талцгаснаа илэрхийлье. Тэгээ анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургууль маань бас нийгэмд одоо хүлээсэн үүрэг хариуцлагаа хүлээж бас тодорхой хэмжээгээр одоо та бүхэндээ хамтарч ажиллаж байгаадаа баяртай байна. Тэгээ өнөөдөр бид бүхний хувьд бол нэг сайхан баяртай үйл явдал болж байгаа маань манай сургуулийн Сувилхын сургуульд одоо оюутан элсэн суралцах ийм эрхийг олгож байгаа явдал байгаа. Ингээд одоо танаа нэвтрүүлгийн тавьсан хүсэлтийн дагуу бид нар одоо лавгдарж онхтой болор тунгалагт одоо манай Сувилхын сургуульд суралцах одоо Сувилхын бакалаврын хөтөлбөрөөр үн төлбөргүй суралцах эрх олгосныг батламжилж энэ батламжийг олгоё гэж олгох гэж юмаа. Тэгээд анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуулийн захирал доктор профессор Батбаатар, Сувилхын сургуулийн захирал доктор Наранбаатар нар одоо гарын үсэг сурж баталгаажуулсан энэ Сувилхын бакалаврын хөтөлбөрөөр суралцах эрхийн батламжийг олгож байгаадаа их баяртай байна. Баяр хүргэе. Амжилттай сайн суралцахыг хүсье өрөөе. За баярлалаа. За ямар ч сан 2 хүүхдээс маань нэг нь шалгараад болор тунгалаг шалгараад батламжаа гардаа авлаа. Сэтгэлийн сонсъё те. Маш их баяртай байна. Миний хүсэл мөрөөдөл ийм санамсаргүй байдлаар мөрөөднө гэж биелнэ гэж юусоо бодож байгаагүй. Тэгээ одоо би орой л өдөө тэмүүлж байгаадаа үнэхээр их баяртай байна. Чадахчийн нэгээрээ сураад сургуулийнхаа нэрийг гаргасан сайн оюутан болж төгснөө гэж амлаж байна. Тэгэхээр энэ олон багш нарын итгэлийг бас алдах ёсгүй. Эзэн хичээвэл заяа хичээнэ гэдэг. Тэгэхээр чи өөрөө хичээх хэрэгтэй. Тэгэхээр бас энэ батламжийн ард 4 жилийн чиний үүрэг хариуцлага үлдэж байна гэж ойлгож байна. Асар их үүрэг хариуцлага. Тэгээд миний ард байгаа гэр бүлийнхэн маань намайг ингээд дэмжиж энд оруулж өгсөн ТV9 телевизийн хамт олон. Тэгээд энэ их олон багш нар энэ сургуулийн хамт олон бүх хүмүүс намайг харж байх. Би эднэрийн нэрийг гаргаад өөрөө чадах чинь нэгээрээ сураад их орондоо хэрэгтэй
сайн эмч совилогч болж төгснө. За баярлалаа. За Наранбаатар захирлыг ямарсан 2 хүүхэдтэй амжилт хүсээд үг хэлэх байхаа гэж бодож байна. За тэгээд юуны өмнө бидэнтэй хамтран ажилласан телевизийн хамт олон за энэ уран бүтээлчид за та бүхний саналыг хүлээж авсан хамтран ажилласан за өнөөдөр энэ хамтын ажиллагааны маань эцсийн үр дүн болсон хүсэж мөрөөдөж исэн тэр зорилгодоо хүрэхэд өөрсдөөс нь хамаарахгүй саад бэрхшээл бүхэн байсныг бид хамтраа шийдэж чадж байгаа туйл их баяртай байна. Хамгийн гол нь энэ совилогч гэдэг мэрэгжил маань өөрөө юу юм бэ гэхээр хүн энэ ертөнцийн дээр яах гэж ирдэм бэ гэвэл аз жаргалтай амьдрах л гэж ирдэг хүн бүхэн. Аз жаргал гэдгийг юу гэж ойлгодог юм бэ гэдгээр л хүмүүс ялгагддаг байхгүй. Тэгвэл энэ мэрэгжилтэй хүмүүс бусад хүмүүс эрүүл энх элэг бүтэн сайн сайхан амьдрахыг аз жаргал гэж бодд юм аа. Амьдралын үн цэн тийм байдیں۔ Тийм учраас үнэлэмж нь өөр байд юм аа. Тэгээд яг энэ мэрэгжлийн төлөө энэ амьдралын үн цэний төлөө энэ сургуулийн цаашлаад арай том харуул энэ улсын үргэлжлэл болж хүсэл мөрөөдөл нь тэр болж харж явсан ийм хүүхдүүд мөрөөдөл нь биелж байгаад л туйлаас их баярлж байна. Тэгээд бид манай хамт олон та бүхнийг сайн мэрэгжилтэн болгож энэ улсынхаа өмнө хүлээсэн үүрэг хариуцлага даах мэрэгжилтэн болгохын төлөө хичээж ажиллана. Хичээж ажиллана. Мэдээж би энэ том нэвтрүүлгийн хамт олон сонгосон учраас та нарыг маш тийм хүчтэй, зоригтой сайн хүүхдүүд их тогтхон хэрэгэлцэхгүй байна. Тэгээд бид нар тодорхой хугацааны дараа дахиад уулзах тийм сайхан завшаан, илүү их үр дүн төрсөн, илүү их бусдад урам зориг хайрлсан тийм сайхан он цаг өнгөрн бий болно. Тэр нь бусдад үлгэр дуурайд болно гэдэгт тогтхож хэрэгэлцэхгүй байна. Тэгээд сурдагт нь, хөдөлмөрт нь, амьдралд нь хамгийн сайн сайхныг хүсье. Хичээгээрэй. Lady өдөр бүр цэвэр цэмцгэр байдлыг бүсгүй танд мэдрүүлнэ. Lady хайрцагтай, илүү урт, өдөр тутам. Та бидний хэдийнэ танилцуулсан Монод Трейд компани оруулж ирэх худалдаалдаг орос камин зуухнууд нь хатуу түлш, цахилгаан хосолсон нам даралтын зуух, камин зуух, цахилгаан камин зуух, өрхийн хэрэглээний түлшний хэмнэлттэй халаалтын зуухнууд, сауны зуух болон бусад нэмэлт хэрэгслүүдийг худалдаалдаг билээ. Тус компани оруулж ирэх хэрэглэгч үйлчлүүлэгчдэд хүргэдэг хатуу түлш, цахилгаан хосолсон нам даралтын эдгээр зуухнууд нь Сибирийн хасах 50 градусын хүүтэнд туршилт хийгдэж, Орос улбаны улсын шилдэг бүтээгдэхүүнээр шагнал хүртэж байсан гэдгээрээ онцлогтой. Эдгээр хосолсон галгаатай зуухнуудын 100 м квадратаас 420 м квадрат талбайг халаах хүчин чадалтай зуухнууд нь дулааны шугамтай холбогдох боломжгүй амны орон сууц, албан газар, сургууль цэцэрлэг зэрэг газруудад суйрлуулан ашиглах тохиромжтой. Камин зуухнууд нь чамин тансаг хийцтэй төдийгүй давхар цамцтай тул тасалгааны орчны агаарын урсгалыг халаадаг ба түлшний өндөр хэмнэлттэй бүрэн шаталттай тул үнс маш бага гардаг гэдгээрээ давуу талтай. Эрчүүдийн асуудлыг ингэж шийднэ. Төрөө булчирхан өрөвсөл, бэлэг эрхтний хөвчрөл, чадвархийг нэмэгдүүлнэ. Чангар Витапрост. Бүх эмийн сангуудаар үе мөчөөрт нь хатгаж өвдөж зовоогод байна уу? Хандрагсид. Үе мөчийг хөдөлгөн өвчин намтааж нөхөн төлжүүлнэ. Хэрэглээд үз. Бүх эмийн сангуудаар Натур шүүц төв ердөө 660 мянган төгрөгөөр 3 шатны герман хэлний сургалтанд хамрагдаад герман улсад ажилланган орчинд нь хэл сурах А2 хөтөлбөртөө 100 жилийн нэмэлт төлбөргүйгээр бүртгэж эхэллээ. Утас 96 99 69 99 7 69 За тэгэхээр бид ямар сасан 2 хүүхэдтэй батламжаа гардуулж өглөө. Тэгэхээр насанд хүрэхстийн совилгын техникийн эрхлэгчтэй уулзж байна. Тэгэхээр совилогч гэдэг ямар мэрэгжлийн онцлогтой мэрэгжил юм бэ? За тэгэхээр энэ совилогч гэдэг мэрэгжлийг бол өнөөдөр дэлхийд дахинд одоо нэг хэрэгцээтэй мэрэгжилтний тоонд бол оруулсан байгаа. За манай Монгол улсын хувьд ч гэсэндээ сүүлийн 10 жил бол совилогчийн хэрэгцээ бол нийгмийн хөгжлөд аваад маш ихсэж байгаа. Ер нь дэлхийд дахинд совилогч гэж хэнийг хэлдэг юм бэ гэхээр
ерөөсөө л 24 цагийн эргэлтэнд хүний дэргэд байж одоо хэрвээ харж чадахгүй байгаа хүний хараа нь болж, явж чадахгүй байгаа хүний хөл нь болдог. Юм хэрвээ сонсож чадахгүй байгаа хүний одоо чихэн болдог. Ийм хүний дэргэд хамгийн ойрхон байдаг. Тэр хүнтэй холбоотой, эрүүл мэндтэй холбоотой бүх асуудлыг шийдвэрлэж чаддаг ийм мэрэгчлэнээс совилогч гэдэг болсон байгаа. За манай орны хувьд бол совилогчийн мэрэгчлэний 1929 оноос хойш бэлдээд одоо бараг 90 жилийн хугацаа болж байна. За энэ хугацаанд 1993 оноос эхлээд совилогч мэрэгчлэний бакалавраар 1998 оноос бол магистрийн зэрэгээр 2004 оноос эхлэж докторийн зэрэгээр бэлтгэж эхэлсэн байгаа. Тэгэхээр совилгын сургуультайгаа одоо явж танилцсанаа. Манай багш одоо хоёр оюутан болох гэж байгаа хоёр хүүхдэд маань совилгын сургуулаа танилцуулъя тийм үү? Одоо ер нь хичнээн хүүхдтэй манай сургууль. За тийм. Манай совилгын сургууль маань 1300 гаруй оюутнуудтай 6 өөр төрлийн мэргэжлүүдээр явж байгаа. Тийм байна. Тэгэхээр одоо манай сургууль эзэх орох эрх авсан та хоёрт баяр хүргэе. Тэгээд ирээдүйд та нар энэ сургууль сурах юм чинь одоо та бүхэнд сайхан танилцуулаад өгье. За ийшээ явъя мэдээлэл. За нэг давхарт нь бол оюутнуудад үйлчлэгээтэй холбоотой бүх асуудлууд байгаа. Манай тэнд болох юм бол цайны газар нь байж байна. Энд буфет, кофе шоп нь байна. Энэ дээр студент сервис буюу та бүхэн хэрэгтэй бичиг хэргийн материалууд байдаг юм уу? Та хэрэгтэй Canon дахь ямар нэгэн компьютер дээр хийх ажиллагаанууд байдаг юм уу? Тийм юмнуудыг энэ дээр нь авдаг. Энэ хоёрдугаар давхартаа болохоор номын санч нь байгаа. Дээрээс нь спорт зал нь энэ талдаа байгаа. Гурван давхартаа болох юм бол та хэдийн skill lab буюу ур чадварын төвөнд байгаа. Ийшээ дахиад ийшээ явах гурван давхраа дэшээ явахаар багш нарын чинь өрөө байгаа. Дахиад энэ талдаа бол хичээлийн танхимууд чинь байгаа. Манай өрөө дээр гурван давхартаа байгаа. За тэгээд энэ талын хоёр давхартаа болохоор та бүхний орсон хурлын танхим байгаа. Хичээлийн лекцийн танхим байгаа. Сургалтын албач нь 2 давхартаа, захирлын чинь өөрөө 2 давхартаа. За тэгээд 1 давхартаа болохоор хөдөлгөөн засалчийн танхимын байдаг. Энэ 1 давхрынхаа энэ хэсэгтээ бол эмнэлгийн тоног төхөөрөмжийн анги болоод дүрс онцлогооны техникчийн ангиудын хичээлийн танхимууд нь байдаг. За энэ бол манай номын сан. Энэ бол манай номын сан. Нийтдээ 3 кабинеттэй байгаа. Энэ хэсэгтээ бол цахим мэдээллүүдийг та нар өөрсдөө ханаас олж болно, тийм ээ. Нийтдээ манай номын сан 83 хүний судалтай 12,000 гаруй номын фонттой байгаа. Тийм учраас та бүхэнд хэрэгтэй мэдээллүүдээ бүгднийг энэ дээрээс нээлттэйгээр авч болно. Манайх 3 номын санчтай. Тэгэхээр өнөө 3 номын санч маань та хэдэд хэрэгтэй байгаа номын талаар, номын сангийн талаар бүх мэдээллүүдийг өгч. Тэгэхээр тэрэн дээр бол асуудалгүй. За спорт зал нь ямар саруулах юм бэ? Гэрэлтүүлэг их аятайх юм шүү дээ. Тийм ер нь угаасаа спортын ямар нэгэн төрөл чинь гэрэлтүүлэг, дээрэс нь тухайн спортод таарсан шал байх хэрэгтэй. Энэ гэрэлтүүлэг, энэ шалыг бол манай 2014 онд зассан байх шүү. 2014 онд засвар орсон. Тэгээд хичээлийн бос цагаар манай зарим оюутнууд мөн манайхтай гэрээтэй байгууллагууд ингэ заалан тоглодог байна. Совилгын сургуулийн оюутнууд ашигсын салбар сургуулиудын оюутны аваргууд тэмцээнд орохдоо 3 жил дараалал шилжээ явц цамыг авч гисэн байна. Тэгэхээр манай оюутнууд сакс, волейбол, спорт, багийн төрөлдөө бол маш сайн ажилладаг. За skill lab гэдэг энэ бас их чухал хичээлийн танхим баг тий. Тийм энэ бол манай сургуулийн оюутнуудыг яг эмнэлгийн дотоод орчин дээр ямар үйл ажиллагаанууд явагддгийг, дээрээс нь эмнэлгийн дотоод орчинд ямар ёс дүрм журмыг баримтлах ёстой тэр бүгдийг нь энэ дээр заадаг өрөө. Энд нийтдээ 7 өрөө байгаа. За энэ бол манай онц зүүн өрөө. Багш нь тухайн энэ молиаж болгон дээр өөрөө хичээлүүдэд заагаад явчихна. Оюутнууд маань өөрөө тойрч хар зогсож жоод яг л эмнэлгийн төвшөнд байгаа. Одоо энэ дээр та нар юу хийж болдгийг энэ дээр энд одоо жишээ нь хэрвээ эндээ амсгалан 3 хүн байвал яах вэ гэх мэтчлэн иймэрхүү юмнуудаа хийж болохоор гэсэн үг байхгүй. Хойч нь бол бүх тэнхэн болгон 2-3 багштай байсан ч гэсэн нэг өрөөнд байдаг гэсэн. Одоо бол энэ сургуулийн нэг даваа талны юу гэхээр хүүхдүүдэд хичээл заах өрөөг олон болгох ёстой. Офисын өрөөг бол цөөхөн байх ёстой гэдэг үгнээс иймэрхүү шилийн хаалтнуудыг хийгээд ингээд багш нарынхаа өрөөг хийцэн гэсэн үг. Манайх нүүрс төлдөг, манайх бадбрын шиг төлдөг цаг өнгөрсөн. Манайх шалны хадал тавьсан. Ороод ир наашаа. Цоо. Утлаг орж байгаа манайх сэрүүхэн. Шалны хадалтыг үздэй. Тэгсэн ч гэсэн сэрүүхээ.
Хойлоо манад орох уу? Би хойлох толчих. Үгүй чи олны мэдгээр минь цандыг тавиулахгүй. Монгол орны цагийг зориулсан захиалга хийж байгаа. Мэргэжлийн инженерүүд нь суурьдуулаад өгч байгаа. Мэргэжлийн байгууллагын зөвшөөрлөлтөд боддог. Эрсдлийн даатгалтай, эрчим хүчний хэмнэлттэй. Байгалийн реклама өөр хүүхдийн эрүүл мэндийг бодсон ч гэсэн чанартай шалтны халаалтан дээр юм байна. Минь цан. За өнөөдөр сургуультайгаа танилцлаа, батламжаа гардаж авлаа. Сэтгэл хэр вэ? Маш өндөр байна. Одоо тэгээд чадах чинээгээрээ өөрөөрөө хичээгээд сургуулийн нэр хүндийг гаргасан, телевизийн хамт олонны нэрийг гаргасан тийм сайн сувилагч болж төгснөө. Тэр нь би өөртөө итгэлтэй байгаа. Тэгээд телевизийн хамт олон, сургуулийн хамт олон чин сэтгэлийн тал чин сэтгэлээсээ баярлалаа гэж хэлээ. Тэгээд халаад өмсөд явж байгааг одоо нэг төсөөлж юм л да. Сувилагчийн халаад өмсөж байгаа л одоо явж байгааг л их гоё харагдаад байна. Харин тий би ч гэсэн өөр амар төсөөлж байгаа. Халаадаа өмсөө тэгээд бас юу сувилагчийн юу ингээд багшнуудыг барьчаа тэгээд явж байгаагаар айгу төсөөлж байгаа өөрийгөө. Тэгээд амар гоё байгаа. Амар баяртай байна. Бүр үгээр хэлэхийн аргагүй баяртай байна. Өмнө уулзчихснаас чи бүр шал өөр ингээл нүүнээс чи ингээл инээд тодорхойл бүр инээдээ барьж чадаалаа шүү дээ. Бид нэр явснаас хойш аавтайгаа тэгээ за дүүд нартайгаа юу гэж ярьсан? Наа минь одоо хичээгээрээ одоо нэг алдаж онсон хүн тэгээ дахиж олдож ондохын төлөө энэ олон хүмүүсийн итгэлийг даагаарай, сайн сураарай, аав нь охиндоо итгэж гинэ л гэж хэлжсэн. Тэгээд манай хүүхэд хүртэл баярлаа. Сургууль дээр очичаад манай ээж сургууль цэцэрлэг дээр очиж манай ээж сургуульд орсон гэж багштай гайхуулаад тийм ерөөсөө ангийнхан багш маш мэдээг байсан. Тэгээд очиад маргааш нь цэцэрлэгт өргөж өгсөн чинь маргааш нь очиад ясчаал хэдийн авах гээд атсан чинь багштай хэлсэн байна. Тийм амар их баяртай байна. Руу ирэх нь хിവэрээ юу? Руу ирэх нь хിവэрээ юу? Хിവэрээ. Дүү хоёрыг ороход уу? Харин тэр талаар бид дөрөв ярилцж байгаа. Тэгээ ямар ч сайн нэг шийдэл хүрэх байхаа. Энэ сайхан мөчөд ээж минь надтай хамт ирсэн бол би ээжтэй намайг төрүүлсэнд баярлаа. Охин тандаа хязгааргүй хайртай шүү гэж хэлээд ээжигээ өмсөх байлаа. Ээж минь охиноо сайн авахыг хараад тэнгэрээс хараад баярлж байгаа хаа. Ээж танд охин хязгааргүй хайртай шүү л гэж хэлээ да. Тийм ээ, ээж чи ямар ч гэсэн харж байгаа. Бурхан гэж байдаг бол мэдээж ээжин дээрээс харж байгаа. Миний охин гээд тэгэхээр үнэхэрийн бас чамд бяцхан хатаарах чинь энэ бас хэрийн хүнд олдоод идэг боломж биш. Тэгэхээр энэ олон хүний итгэлийг даагаарай, мундаг совилогч болоорой. Монгол улсын совилогчийн орон зай гэдэг өөрөө одоо нэлийн их эрэлт хэрэгцээтэй байгаа. Тэгэхээр мундаг совилогч болоод олон хүний эрүүл мэндийн төлөө ажилласан одоо мундаг л хүн болоосай л гэж одоо хүсэж байна. Одоо өөр юу хэлэх вэ? Тэглгүй ах мундаг хүн болно. Өөртөө ч итгэлтэй. Тэгээд ийм сайхан боломж олгож өгсөн телевизийн хамт олонд маш их баярлалаа. Би телевизийн хамт олондоо одоо үргэлж талархаж, үргэлж энэ мөчийг зүрх сэтгэлдээ хадгалж явнаа. Тэгээд эргээд надтай уулзахад би нүүр бардан би ийм сургуулаа төгссөн. Ингээд нүүр бардан би улаан диплом барьдаг юм гэхэд би байж төгсдөг юм гэхэд би их хүнд хэрэгтэй сувилагч болсон байна гэж хэллээ. За баярлалаа. За тэгэхээр хүсэл мөрөөдөл гэдэг бол хязгааргүй. Тэгэхээр энэ сайхан хүсэл мөрөөдлийг биелүүлж байгаа манай нэвтрүүлгийн уран бүтээлч гэсэн үнэхээр их баяртай байна. Хамтран ажилласан Совилгын сургуулийнхаа хамт олондоос маш их баярлалаа. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгчээр 20 жилийн туршлагатай өгөөж гурлын хамт олон ажиллаж байгаа. Мөн нийгмийн хариуцлагын хүрээнд Монгол Мэд нэгдсэн эмнэлэг нэвтрүүлгийн ивент тэтгэгчээр ажиллаж байгаа. Ингээд эх 7 хоногт энэ цагта хин нэгнийх нь хүсэл мөрөөдөл биелэх баяртай мөчд иргэд уулзъя. Баяртай үзэгчтэй. Зүгээр суулгүй ургаш шалхаа алтан нар бүгдийг эдэг сайхан бүхнийг далан санаа сэтгэлэн өдрөг байлгаарай халуун зүрхээ мөрөдлөөр дүүргээд хамтаа бүхнийг бүтээн гэж итгээрэй хүний